Hey, yo, you bet, zrat. Kijde bet. Zatira. Өнөөдөр эмчлэгээр ер нь бол та бүхэн анзаарч байгаа аль нэг казуга ах бид уруу ярилцаад маш одоо ер нь ингээд өөрх өдрүүдийг та бүхнийг үйдэхгүй тулд олон олон өөр тоглоомын тоглоом өөр тоглоомуудын цуурлуудыг оруулахар шийдсэн байгаа. Тэгэхээр миний өнөөдрийг эхлүүлж байгаа цуурд бичлэг бол гэдэг тоглоомыг тоглоно. Тэгээд энэ тоглоомыг яг нэг бяцхан зүгээр яг тайлбар өгөх юм бол ерөнхийдөө хүүхдүүд нэг тал болоо. Тэгээд тэр нэг ганц одоо neighbor гэдэг. Тэгээд ерөөсөө тэр neighbor нь яг хүүхд шиг ингээд байж гэн. Гэтэ хувирч болно. Тэгээд neighbor нь яах ёстой вэ гэхэлэр хүүхдүүдийгээ барих эсвэл тэр оргон зайлахаас нь өмнө одоо цаг нь бариулах ч гэдэм үү. Харин хүүхдүүд нь болохоор basement гэдэг одоо зойрлуу дэлгүүрүүдийн олоод орохоор орсноор ер нь тоглоом маань дуусна гэж ойлгож байна. Тэгээд өнөөдөр Казуга хайлнах бид гурав. Тэгээд 30 минутын лимиттэй 6 шиг дэлгүүр олох ёстой гэсэн дүрмтэйгээр тоглоомыг эхлүүлэх гэж байна. За тэгээд өнөөдөр имчлэгийг сонирхолтой байна гэж найдаж байна. Бичлэргээ орцгоё. Зяа дарах уу? Зяа дараа. Биллэн. Yeah. Hey, yo, бүгдээрээ касаа байна. Hey, yo, бүгдээрээ тийчээ байна. Бүгдээрээ тийчээ байна. Yo, бүгдээрээ айнэг байна. Оо, ристарт тийгээ таагүй шүү дээ. Энэ сая яг дөрөв өнийхийг нийлүүлчихэж байгаа зэ. Эй гэдэнгүүд тийчээ та хоёр хоёлоо эхэлдэг байхгүй юу? Каз хоёр. Тэгвэл yo гэнгүүд бас тийчээ болчихж байгаа. Бүгдээрээ ингэ жак болчихж байгаа. Тэгээ айнэг гэж байгаа. Дөрөв өнийг эхэлдэг юм. За дарла. За дараа. За. А тэгээ саяас аа яг хэрэг. Тэ бид нар бол ингэж ярьсан. А neighbor нь болчвол хоёр хүний эсрэг бол айгу тийм юу яачих магадгүй гээд neighbor нь бол хоёр хүний эсрэг одоо айгу амархан дуусахч учраас бид нар эхлээд сүүл ихний дөрөв төлхөрийг бол олоод хийчихнэ. А kid-үүд нь хүүхдүүд нь а neighbor нь бол тэр хүртэл хүлээ гээд а тэр хоорондоо жоох нуугдчих тэ тоглох. Зарчмаар би хүүхэд юу? Сүүлийн 2 лөө би бас хүүхэд. Сүүлийн 2 гэлээ. Оо, no. Сүүлийн 2 гэлөө. Тийм, сүүлийн 2 дээр аа энэ neighbor биш юу? Гого. Сүүлийн хизэнээс яах вэ гэдэг тоглоомын дүрмэл ойлгож байгаа хэрэг. Тийм, дөрөв цааж онгойлгосныхаа дараас neighbor ажиллагаанд орж болно. За за. За а тэгээ би сая тайлбарлага марцсан энэ тоглоомн дээр нийтдээ 6 хүүхэд байдаг. Тэгээ хүүхэд болгоом тустаа өөр өөр ингэсэн чадвартай байт юм байна лээ скилтэй. А тэгээ минийх болохоро ийм нэг зурагтай. Тэгээ энэ зурагаас би одоо яг одоо энэ хөргөжин дотор нэг төлхөр байгаа гэсэн үг. Тэгээ детектив гэдээ жоохон тийм нэг shared columns төрлийн. Яаж гэлтэйгаа бэ энэ хоёр ч одоо. Ер нь нэг илүүлдэг төрлийн миний хот бол хүүхэд айрны айл нахыг болохоор скаутын нэг ааз охи юм уу? Тий, одоо ингэдэг яра. Йоо, намайг чавхдахгүй шүү. Яа. Так, пасаах болохоор юу юм? Цүнх. Йоо, хайр уу яах гэдэг вэ? Нэ бросол цогч юм битэй. Арай, арай. Нэг нэгнийчтэй нэг жоохон хүүхэд юу лээ, хим билээ? Наа чи яадаг лээ? Наа та чи скил нь юу лээ? Аа, наа чи нөгөө нэг юунод цуглуулад, араанод цуглуулад буум уу хийгээд байдаг нөхөр шүү дээ. Тэ. За, би боо хийж гэнэ. Маа чи. За, орхо. Яах гэд Я. За за за. За бачи. Бачи бачи бачи. За за, манайх үүтэн дэс өглөө олох уу? Казуга алга болсон. Өө за, наа түч яг нөгөө нөгөө. Юм шидтэй тэр. За за, манайх энэ нэрлээ баштар гарал та. Энэ яг юм шидэх гээд ирчээ. За, орой орой. За. Орой орой. Оо, басаа. Хаалга нин ээ. Хаалга нин ээ. Харалцчиха. Я би нөгөө ямар том байш юм бэ гэж бодоодсон чи би л айгүй намх юм байл да. За, энэ байна. Ийм 6 төгөр хэрэгтэй. 3 цэнхэр 2 улаа 1 шар. Ийм төлхөрөд хэрэгтэй байна. За, баяртай. Би төлхөрөнд байвлаа. За, бичсэн юм байна. За, за. За, энэ чинь жижиг сад чиг юм аа вэ та. Сифти, сифти. It was at this moment that he knew. He fucked up. Ой, ой, энэ чөөтс дараач зогсчих. Манай хүүхдүүд ээ. Манай хүүхдүүд ээ. Манай хүүхдүүд ээ. Би энэ хаалга онгоцсон бах юм. Ха? Нэг бүрийн хаалга онгоцчих.
Касаг. За, касаах ингээс өвтэй. Касаг. За, энэ миний барьж байгаа энэ карт болохоор яг тийм нэг локтой карт орж иж онгоолгодог гэсэн газар байт юм блэ. Тэрийг нөтөр онгоолн. Жишээлх юм бол юм. Ингээд онгоол. Нэгийг онгоолсон юм байна. Аа, би нэг яах гээд ааш. Чинчаа. Оо, онгоол. Исэрэ. Hello darkness my old friend. Ой би гэрлээ алга болгочих. Оо миний гэрл ээ тэг гээ. За зин гэрл тэмдэглэн би та авчихгүй бол. Гэрлийнхээ оронд энэ юу л бариад явж байд өө. Шуруулганаас намхан байх ч гэж тэ. Үсэрч харж ийдэ. I got a key dude. Хэ? Яа цаа. Yeah. Ёй. Ли тийж тэг ойрхон байна. Тайр яг даа. Тайр юу сэвтэ? Би ганцаараа үхт юм шүү. ТЖ. А. Тин төрийг яах юм бэ? Ямар төрөө? Ямар төрөө? А хийхгүй. Ямар үсэ? Энтэй а би ТЖ хоёроо би энэ тоглоомныхоо хамгийн гол дүрмийг тайлбарлахаа мартсан байна шүү. Энэ тоглоомны хамгийн гол дүрмэнд хинд ч итгэж болохгүй. Хинч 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 юу ч хийж болох болохоор аль инксаас бусад нь бүйдэг гэдэг нэртэй. За зөө энийг би тэр алдгүй хөөе. Наад нэг нэбур чин хамаа тэлхөр тууга яваад гэж магадгүй шүү. Бая. Инара миний орж байгаа бүх газрыг тууц маань. Яна. Оо. Энэ coin цуглуулад явуудах юм. Coin-ууд нь яад юм бол? А би танарт нэр гоё юм харуулах уу? Ингиж болдог. Оо ба. Би бол яа хүүд damage аванаас. Би бол л ер нь сурцтай гар л да. Хар гэр хулгай хийж байгаа биш л шуруулаад ихсдэг гэс гарах бас гэс ухаад яах вэ? Уацх. Алхаар оногдох сайн дурын хүн байна уу? Нэбэр л бол алх шидэх санаа гарган да. За за энэ алхыг энийгээр юм засъя дөө. Би хайхат ээ. Оо дара. Мисэн мэт. Тэ юу вэ хөөе? Барби аа. Үгүйшээ. Ямар ч төлхөр олдгүй. За одоо энэ жишээлбэл энэ араа байгаа зин арааг одоо жишээлбэл касох олоо тэгээд юм угсрах хэрэгтэй байхгүй даач касох нь араа нь одоо олдвол тээ. Касохын характер бол уулна болоод юм угсраад буу муу хийгээд тэгэд нөө нэг одоо аа Аа. Юу аа? Чи хэдийг үрцээ? Чи хэдийг үрцээ? 2. Энд 3 байна. Би 2-ыг тэнд онгойлгоцсон л да. Бисе энд бас нэг. За, намайг олоор очих шиг. Ой! Ой! Намайг цай. Энийг онгойлгоо л да байлаа. Баа баа. Юу шидэхгүй шээ. Наад ээлх нагцсан. Наад ээлх нагцсан сэвтэ шүү. Оо, ой, хойлынгийн донд юм хаях гэдэг шүү наа чи ой. Гэвь зөв өөрөө хандлын хүнийг л авч үлдээ. Энэ юу вэ? Би шартлахур болсон. Тасаг шартлахур болсон. Яах гэдэм бэ? Би зөв казогийн дэлгэрэх гулгаа, хулгалаас. Гэтэ би хамын гол нь чи нээсрэ чи тэнгээ. Тэнгээ. Бич. Оо я за хамаа. Оо энэ юу н толгоон дээр юм өмсөж юм бэ үе? Наата тайл. Оо чи наата мангаа өмсөж чи өөрөө. Оо өмсөж болд юм. Оо өмсд юм байна. Фак ин ара. Яа. Энд юу ярьж байгаа юм шүү. Ой энэ нэг юу байна? Энийг өмсдөө. Ай. Йоо. Ой чи салчигаад яахаар голч. Ее ногцсон шít. За зин хүн нэйбэр юм болоо. Чарт хөр байгаа би хийх гэл гүйжсэн. За. Ой. Би туслалаа шүү.
Аа тэгэд яа би сай тусалж чад чи яа чад чи на 3 номер яа хөш касо чи хөөхт юм бол аа туслах хэрэгтэй энэ энэ байлаа хөөгд байна наа чи ходлаа на ээл нах чи чигс эвтэй арай би шаардлахгүй байдаг бол онгойлгох чи хөшгтэй амар сонь те ийм том байшин дотор тэгээд энэ нүү нейбер гэж нөхөр ганцаар амьдэр юм хта Яа ингэ чич чих. Ангас шүү. Ангас шүү гэ. Сэлтээ сэлтээ. За. Алах байна. Гэтэ нэ бро байж гараа заа ёо. Тэлхөрөө даалаад таа за. Кас баха. What's up? Нийл хоёр DJ-д альт ёо би хоёрын алин алин нэйбор гэдэг мэдэхгүй л хоёлын гэж юм хатаа өөрөө нэйбор гэж зүгээр ахын дэж тэнэг байна да скот алин гэсэн чи тэнэг байна да оо гадаа гараад ирлээ энийг хаана оо хаатаа орхос өмнө урагч ёо энэ дотор юу вэ зөндөө юм биш за энэ малгааг нь өмсөч дуулахтай аа левел 3 явах хэд бит төлчлөө үс пи бүр дээр дээр гараад ирлээ хоёо миний левел оо дурака миний гэрэл хажваа левел 3 хэл мэт болсон бэтгэ хэлөө Энд шүүг яа. Зөө. Би нөхөртөө уулзмаар байна. Гэнтэ. I got a K. Тэр шоу давч очоод онгойлгоо бол. Ямар нөхтэй кей? Оо. Хэлэхгүй. Би нэг кей ялсан. Өнгөд ихтэй хэлэхгүй би. Надаа ямар ч кей олдохгүй байна. Надаа ямар ч кей олдохгүй байна. Наатай. Чи олох ёол хүсэхгүй байгаа. Аа, арай. 1 2 3 4 5. Аа, чин чамаа нэрэ. Үшин юу вэ? Аа, чи зүгээр олмоор байгаа. Хүүхдээ нүй. Хүүхэд байна. Аа. Чи ахтай идэх хэрэгтэй. Ах нь одоо ахад нэг төлхөр олчихгоо шуналтаа тэн тэрүүгээгүй. Маш одоо энэ төлхөр яах юм бэ? Энэ үе баах ямар ч хэрэггүй шургуулгууд байх лээ. Дотор нь бүр юу ч байхгүй нь одоо ямар навшаа хийдэг байна энэ. Ээ, ээ. Эш. Оо. Хүүхдээ. Машин цэцэр. Ха. Сигнал дуусах. Багажинд ямар дандаг хэрэггүй юмуд байж байна. За би ийм бор төлхөр оллоо бай. Боро. Офайн шүү. Чиний яаж? Яа. Йо, иш орлоч яг нөө фарм дээр фарм тоож байгаа гэж. Шаардлах хөрөө хэрэггүй. Шаар байхгүй юм хаа. Би шарыг онгойлгосон штэ. Йо. Ямар муухай дуургад юм. Муухай. Үгүй цаг бүр 12 минут нь өнгөрцөн байна айл ийж нэ тэгсэн чинь дөнгөж 2 лаа ээл наа хотлаа дэлгөрнүүдээ барьчаад хотлаа нуугаад мэдж байгаа шүү. Би энэ чи. Тийм хотлаа манисаас нууж байгаа байхгүй. Хайртай. Яа. За. Газар чи сэвтэн ш. Оо. Зөв ер нь бол манайхан. Аа тийм манай хүмүүс дээ. Хүрнэтэ нөөгөө тийм дараа. Ай. Халаагарай. Оо, кетчуп. Үшин кетчуп яхара энэ шувууны үрэн дотор орсон байт юм уу? Аа, шуун кетчуп битдэг байсан байна та. Тийч бодло өөрийгөө. Юу бишгээд Яа таарэ байх хэрэгтэй бай. Хүнийг бүрийгээ гүтгэн гэдэг бол
Шара, наа чи нь бол нөгөө нэг юнитын зургийн байгаа хүүхэд штэ оол нь бол төлхөрүүдийнх нь хаана байгаа. Оо нэрэ тийш штэ мартцсан. Тэрийг ашиглахаа мартцсан. Оо цигэнгүүтээ одоо тэгсэн чинь зүгээр аа. Мартцсан. Чимтэй өрөө. Байна хөө. Би тэгэл мартцсан байна л та чаавс. Амшиж би ямар амар төрөд наа. Юу вэ? Юу яваад байна? Ундаг дугуй юу? Юу вэ? Юу вэ? Дугуй юм уу? Мэдгүй нэг юм. Амшиг. Хөөе. Юу болоод байгаа бэ танарч? Юу болоод? Юу юм шиг юм л гарна. Я би зүгээр нэг газараа ингэж ороод буцаж гараад ингэ тойроо нэг юм газар та тойроо л яваад байгаа надад цаа. Би болио энэ энэ ингэхгүй. Оо энэ дотор яаж хөөргийн танк маг байна. Ой наач хөрөөр надтай хам танкер тоглох юм байна энд машин байна. Шинэ neighbor нь хөөе хамаг төлхүүр авчны газар нуугаад байна уу. Ой за одоо та надад зүгээр сон. Яа. Наад санаа чи ээл нахаслах гарна. Яа арай шүү хой. Пирус нох мох талар бодож амжаагүй зүрхэл. Амжаагүй гэсэн. Сонстосоо амжаагүй байна гэсэн. Яа за бат. За ойлгомжтой. Зүгээр нэбор байсан болол гэсэн чи ой. Ой хол агараа ой. Яа. Хол ой хой. Сэвтэ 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 наа чи өөрөө сэвтэ. Наа чи өөрөө. Эч юу ич гэдэг. Чи яа? Бата чи хүүд. Нааш. Яа ёо. Таатал хоорондоо өрн. Үзхий шийтсэн байл та. Үзхий юу? Үзхий юм яах юм? Яа, та нар яагаад надраа дээрээ таам бэ? Үгүй ээ, яач. Йоо, сай зүгээр нэг өрөөнд дотор нуугч идэг надсан. Сай касаа ахын дээр шүү дээ. Эд нах би тань нэг юм хэлээ заяа. Та касаа ахын тэр юуг дөлхөрийг хоёр болохын хүлээгээл тэндээс. Яг ингээд 3 байсан шүү дээ. Хоёр дахь нь хийчихэнгүй шууд гарч ирээл маний өдрөө дайрахч байсан. Би мэдэж байна яг. Оо. Цугараа, цугараа, цугараа. Яа, аллаа шүү дээ та нар. Би биш шүү дээ. Аа юу ээ? Ой. Кацуучи саний өрөөнд дотор хамаг төлхөрөө нууцсан юм биш үү? Ой, тэр өрөөг тэр бид тэр өрөөг ингэ шалгаатай. Наа чи эсвэл өөрчлөх гэж байж магадгүй. Йоо, ямар ч та нар сүйст чүжигчтэй ингээр ороод. Йоо, эсвэл нэр. Оо. Бит им бодч бол яа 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 ой энэ касаач нааг аллаа бүр нөө баригдсан болохоор бүр одоо бүр ширлээд тийч чи нэр тэнэг байна да бүр ширлээ энэ чи чамтай нийлээ явж байгаа хүн чи буюу буута яваад байгаа юм бэ энэ касаач тайцсан байсан шүү дээ наач сумгүй э сумгүй сумгүй сумын би үрцэн Яй. Ох, гээд дуурцсан ч. Оо. Тэгэж чарай дуурааггүй. Яй та. Би чамд итгэхгүй байна. Оо, би зүгээр шидээд байгаа юм биш та. Нэр ингэсэн сумгүй юм байчихш. За за хоосон буунаас 20 хүн байна. Яад энийг барайл явж. Оо, мөнгө, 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 мөнгө. Наа таарыг харчлаа да. Тэгэл нэг нэгийг харин да таарыг утгагүй. Би буутай шүү. Аа төлхөр төлхөр. Юу вэ? Одоо хитгэн төлхөр. Оо юм буш вэ? Нөө. Буш вэ нөө. Оо энэ айл нах энд таны нэр вэ штт. Машин аа. Жаац гэнэ үү? Буш. Гарри Поттер. Оо энэ хаалганд хүчтэй байдаг юм даа. Оо ийшээ. Хей. Тэнгүүд би нэг онгойлгоцсон байхгүй дээ.
Оо, энэ үуч. Пэ, пүүх. Энэ байшин гоо өрөө дөр гараад. Хөй, хөй, хөй. Йе, йе. Яй. Биш, энд нэг юм онголоод байгаа маа. Чинашра. Биш, бид ч. Биш, унсгаад байна. Гэрл. Биш, унсгаад байна гэж ээлнэ хойлонд нь 10 минут байна шүү дээ. Гэхдээ л касаах ч хойлог аа. Чи тэр зурга хардаа. Тэгвэл ямар зургийн хажууд төлхөр байна зүгээр л хилээд өг. За, харъя. Хардаа. Зүгээр л харъя. Харагдахгүй юм уу? Гэвчлэн угаасаа надад харагдахгүй. Эд дэрэмсэн нэг 3 би яг үнэл ярьж нэрэ 3 юм шүүг нүдтэй юм шургуулдаг байна. Тэгээд цонхонд цонхонд тоостой байна чи подол байна уу? Цонхонд тоостой подол байна. Тааш шүү дээ тэмжээ чи. За арай шүү. Тинхүү өөр. Тааш байж. Хөөгд гэж би хөөгдөд байгаа юм шүү чи. Тааш бай. Байдаар амтэн. Амтэн уу? Яа, намаг онц. Яа, чи дислэ. Болчил та, болчил та, тэгээ болчил та. Уу, ой. Би нэг гоё малч мэдсэн. Йоо. Гоё малч мэдсэн шөө. За, тааш дилээ дөө. Энд нэг шоколад шиг нэг юм байгаа даа шүү дээ. Аха. Тэр их шууд артаа барьж хагаад маус нэгэ дараад идчихэнгөө шууд ран буст болчих шүү. Ран буст. Оо. Аа, оо май гад, санаа мана алдаад. Яа чи? Тэр нара тийч бол энэ хохи шүү бай. Яагаад энэ тийм шүү. Бат батараа тэр. Сайкасаа тэгэлцсэн. Өлсөн харсан уу? Чи сонссон уу? Тэр. Ой, яг гэтнэх. Ой, ой. Ой, тичи! I told you. Тичи. Өгчлээ. Казо, одоо чи амьдрах цаг. Одоо чи амьдрах хэрэгтэй залуу минь. Оо. Ран буст, ран буст, ран буст. Баяртай таа. Энэ балер амтны би мэдээлэл яг өгөхгүй л те. Гэхдээ за, одоо касахыг авах хэрэгтэй. За, тэгэхээр үзэгчт маань бол гайхаж магадгүй би дэлгүүрээд цайнаас хойш гартаа барьчаад хийхгүй яваад байсан нь бол хэрэв би дэлгүүрээ хийчих юм бол айлын тал даваа өгч болохоор тэгээ өөрийгөө дэлгүүртэй байсан ч гэсэн дэлгүүргүй гээд гүрийгээд тэгээд ерөөсөө камер интерьер туслахгүй яваад байсан нь бол айлыг ялгуулахгүй тул бас хурган тактик авч ялла. За, тэгээд одоо энд бол 3 дэлгүүр дутуу надад 9 минут байгаа. Тэгэхээр касахыг ялах магадлал бол бага. За. Элен касаах гэж. Снаа та. Тэгэд би бас тодгоондоо левел урын хатаа зөмсцөө. You what? Тэгэд би бас тодгоондоо левел урын хатаа зөмсцөө. What? What the fuck? Бишэн хатаа зөгн. Хэл мэл юм. Тодгоондоо хатаа зөмсцөө. Левел урын хатаа зөө. Чи одоо чиний над Нама та юу нэг одоо надад баригдахаас өмнө тэр 3 төлхөөрөө би чамд 3 төлхөөрөө олох хэрэгтэй. Үгүй ээ би үхчихэж шít. Йоо. Касаа. Үхчихээ үхлээ дурак. Одоо надад ажиллаарай бай. Йоо. Аа. Цогтаар. Баатар. За хүрээд. Өөртөө. Оо энэ бацаач ямар хордог үт юм бэ? Захтар. Захтар. Каса тент нэг шовны зураг гараад байна. Аа, захтар. Захтар тэ каса. Йо, би бүр нинжатко. Яваре, тэм бүр гут. Йо, би тэ. Йо, жирэчтэй.
Let's go. Нигер. Нигер. За бабай. Огин нас ёс. Ёо, за ингэж ялцчихлээ. Үшээ, дөрөв дэлхүр гээгүүмүү. Гэхдээ харин та нар ч өөрсдөө дэлхүрийн олохгүй байхлаа бичлэгээ сонирхолтой болгохын тулд тэгэл. Гэхдээ дөрөв дэх тав дэлхүр надад л байсан. Төвс авахар байсан. Би ноо санаа амаргүй. Нэг дэлхүр нууц байсан ч гэсэн. За за. За за, ер нь геймэрхүү. Тэгэд сайнэ миний тоглолтыг бол хүмүүс ойлцсан байх гэж найжээ. Тэр дэлхүрөө бол эдраас нуусан. Тэгээ өөрийнхөө чадварыг бас албаар дарсан. Тэгээд ямар азар харин би юу болчихоо. За тэгээд дэмжлэгийг сонирхтойсэн гэж найдаж байна. Цаашаага бид нар цуурлоод гарах болно. Хүн дээрээс нэмэгдэж магадгүй. Тэгээд хэрвээ цааш нь үргэлжлүүлэхийг хүсэж байх юм бол яг одоо лайк тавчиг дараад дор комент зэгт санал бодлоо хуваалцаараа. Тэгээд манай хамт таваалсан Alinx болон Kazuhak нарын channel яг дор description зэгт байгаа болохоор ороод subscribe тавчаа дараад үрээ. За манай хоёрт ярьж хэлэх юм юу вэ? Чижэд бүйдлэг. Чижээ болоод. Alinx бүр үн дүп гараа. Хоёрын хоёр дэлгүүр хийсэн хой. Би бас дэлгүүр хийсэн хой. Тэгээд би хийсэн шттэ. Чи нэг дэлгүүр хийгээл чи хоёр. Би хоёр дэлгүүр хийсэн заа юм. Тэнгүүдээ би энэ тийжийн чадварыг мэдж байгаа гоо та асуусан чи наач ингээд хариулж чадахгүй байгаа чи шттэ. Тэгээд би чам чод хийсэн. Гэтэ би шууд уулын үнийн хийсэн шттэ. Зур миний зургийн дээр та бичлэг үзээрэй тийм л юм байсан. Ингээд гэтэ чиний ярианы өнгө чи За за, тэгээд ямар ч гэсэн өөрийнхөө цуврал ихсэсэн цуврал дээр яалцсандаа баяртай байна. Тэгээд энэ тоглоомыг арай олоолаа тоглох юм болоод илүү сонирхолтой юм шиг санагдсан. Тэгээд нэг геймэрхүү байна да. За манай хоёр айлынх сах болон Казгох нар өөрөө өөртөө гэсэн бас цуурнуудаа ихлүүлсэн. Бид гурав тэгээд би биенийхээ чанал дээр эжлэ тавих болохоор энэ бичлэгийн дараагийн цуврал айлынх юм уу Казгохын чанал дээр олох байгаа шүү. За тэгээд энэ үртэл бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд subscribe тавьж амжиггүй subscribe, хонхо дараг бол хонхо дараад, like дараг бол like дараарай. Bye. За. За peace guys. Дараа дараач сонирхолтой бичлэгээр уулзцгаая. Peace out.